Эрхэм залуус эрхэмсэг бүсгүй танд гоо анар гоо сайхны цогц эмнэлгийг танилцуулж байна. Манай гоо сайхны цогц эмнэлэг нь орчин үед алдаршаад байгаа Франц Шанел, Солонгос Шанел, гайхалтай үр дүн бүхий гурвалсан Дикукел тарилга, дүүргэлтийн филлер тарилга, эрэгтэй эмэгтэй нууцхан эрхтний гоо сайхны филлер, үрчлээс суганы хөлрөлт арилгах ботокс тарилга, ультра болон сэвэх нөсөө толбо арилгах лазер, ядаргаа дархлаа сайжруулах арьс цайруулах цасан цагаан Синдрелла, Солонгос Япон сармисны дусал, арьс өргөжиж чангалах бүх өргөстэй утас, хамар зовхины утас суулгах, хацар хамрын улаан арилгах, диод лазер, үсний ургалт зогсоох лазер, хүүхдийн чих цоолох үйлчилгээ, мөн гоо сайхны залуужуулан сэргээх, цайруулах багц, чийгшүүлэх багц гэх мэтчлэн массаж тарилга гээд бүх төрлөөр үйлчилж байгааг дуулгахад таатай байна. За, сүүлийн үед бол нүүрний тарилга бол манайд нэлээд хөгжиж байгаа. Нүүрний тарилга бол гол зорилго маань бол арьсыг чийгшүүлнэ, нүхжилтийг багасгана, сэвх нөсөө толбыг бүдгэрүүлж өгнө. За, тэгээд арьсны хэт тослогжилт, хэт хуурайшилт балансыг тэнцвэржүүлж байгаа. За, арьсыг бол маш сайн нөхөн сэргээдэг ийм олон тарилгууд бол шинээр орж ирсэн. Гоо нар гоо сайхны цогц эмнэлэг нь бүх үйлчилгээндээ тодорхой хувийн хямдралыг эрхэм үйлчлүүлэгч танд эдлүүлж байна. Манай гоо сайхны цогц эмнэлэг нь орчин үед алдаршаад байгаа 2021 оны цоо шинэ Европ стандарт, Израиль дэвшилтэт технологи болох Супер 808 нанометрт диод лазер нь өвдөлтгүй, аюулгүй, хүний биед сөрөг нөлөөгүй, эрэгтэй эмэгтэй ямар ч хүнд хийхэд тохиромжтой, суга, сахал, нүүр, гар, хөл, бикини гэх мэт хүний биений үсний ургалтыг зогсоох эмчилгээний лазерыг санал болгож байна. Мөн түүнчлэн хамгийн сүүлийн үеийн арьсны эмчийн зохион бүтээсэн Бэковей лазер нь нано төхөөрөмжөөс илүү пико түвшинд таны сэвх нөсөө толбыг задалж энгийн лазераас 1000 дахин илүү үр дүнтэй богино хугацаанд төвлөрсөн хүчээр мелазмыг илүү жижиг болгон задалдгаараа онцлогтой аппарат юм аа. Та манайхыг зорихдоо халдваргүйжүүлэлтийн дүмээ баримтлан зочлоорой. За, манай хамт олон бол 3 жилээс 6 жил одоо гоо заслын эмнэлгээр ажилласан туршлага дадлагатай эмч нар бол ажиллаж байгаа. Та бүхэн ирээд үнэгүй арьсны зөвлөгөө аваад гоо заслын эмчилгээгээ мөн массажтай үйлчилгээнд өргөнөөр үйлчлүүлж болно. Манай баг хамт олон мэргэжлийн өндөр түвшний хамгийн шилдэг туршлагатай их эмч танд зөвлөж найрсаг хамт олон тав тухтай орчныг бүрдүүлэн угтаж байна. Дээр дурдсан бүх гоо сайхны үйлчилгээ тарилгууд, гоо сайхны эмчилгээний багцууд нь 21-р зууны цоо шинэ технологи бүхий хүний арьсанд гаж нөлөөгүйгээр барахгүй, таны асуудалтай арьс бүхнийг өвдөлт хүндрэлгүйгээр шийдэж хамгийн өндөр үр дүнтэйгээр үйлчлүүлэгч нарынхаа сэтгэлийг татаж байна. Та ирээд мэдэр, итгэмээргүй өөрчлөлт, насан туршийн үр дүнг харах болно. Та манай пэйж хуудаснаа зочлоорой..